Сайн гамалт гишүүний яриаг үргэлжлүүлэе гэж бодож байна. Одоо бид нар ингээд газар яриад энэ үннийг хэлэхэд яг энэ Цэрэнбат сайдыг ба дуудмаар байна. Байгаль орчин амнаас хүн байна уугүй юу? Яг үннийг хэлэхэд ингээд мэрэгчлэнүүд нь яг нэг юм хариулт өгдөг. Яг тэр сайд албан тушаалтны газрын дарга нарын дуудмаар байна. Туул голын эргэн тойрон тусгай хамгаалалттай газар ялангуяа Баянзүрхийн төвчөөс Ярамгийн гүр яг туул голын тэр бургас иргэд дагуу барьсан хууль бус зөвшөөрлөгүй газруудыг чөлөөлөх үүрэг ажил одоо байгаль орчин аялжуулчлалын сайд өөрөө тушаалаа гаргаад би энийг хэрэгжүүлээд явж байгаа гэжсэн. Би энийн явцыг мэдмээр энэ 60 хоногийн дотор асуудлыг шийдээд тэгээд тэнд яг нөгөө нэг зориулалтын аялжуулчлалын бүс барих зориулалтаар авсан тэр ажлыг хийх тийм уриалгыг бид гаргаад байгаа. Тэгээ энийг би бол нэрэ төрөө Баярхуу дарга хэлдэг бас нэг хот нь юм уу эсвэл яман гин аль нэгийг хариуцуулаад явахгүй бол бидэнд ирсэн судалгаанаас харахад 1997 оноос хойш байгаль орчин аялжуулчлалын яам энэ туул голын эрэг орчны юг бол байгаль орчныг сүйтгэх юм шиг болгоод хайцсан. Өнөөдөр яг үнэн шүү дээ сая хэлж гээд иргэдэд газар олдохгүй шүү дээ. Төрөө бямцагт гүшүүний ярианд чинь гарч байгаа өнөөдөр иргэд газар байхгүй хоёр хүний нэг нь арай хич нэг газар авсан үгүйтэй тэрэн тэгээд бүртгэлд ч ороагүй ийм л байдалтай байна л да. Ялангуяа гэр хорооллын айл өрхийн хувьд хамгийн хэцүү нь уулзалт болгон дээр газартай холбоотой маргаан үүсчээ. Тэгэхээр өнөөдөр бид нар яриад байгаа утаа Улаанбаатар хотын нэг номерийн асуудал бол утаа байгаа хөрсний бохирдол байгаа. Тэгэхээр утаа хөрсний бохирдол хоёрыг шийднэ гэдэг нь орон сууцчлах. Тэгээ орон сууцчлах гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажил явуулъя гэхээр яг газар дээр очичоод гацчаад байна. Өчиг төрхөнд гэхэд яг ийм маргаан жишээл Чингэлтэй дүүргийн 8 дахь хороонд мэн гарч байгаа. Иргэн компани хоёрын хооронд газрын асуудлаас болоод маргаан үсэд. Тэгээ энэ дээр нь бас улс төрийн зарим нэгэн хүчин тоглолт хийгээд та нар газраа илүү өндөр үнэлээдээгээд нөгөө дахин төлөвлөлтийн ажлыг зогсоох гэд ийм юм яваад байна л да. Тэгэхээр одоо энэ улсын хурал дээр орж ирж байгаа газар өмчлөгийг 10 жилээр сунгаж байгаа нь сайн хэрэгэ. Гэхдээ цогцоор нь оруулж ирээчээ. Бадилхан сайдаа хотынхоо юугаар нь яаж оруулж ирэх юм гэхээр нэгд үнэлгээний асуудал чи өөрөө нэг номерийн тулгамдсан асуудал байна. Тэгэхээр энэ газрын үнэлгээний асуудлыг өмчлөлийнхээ асуудалтай цуг оруулж ирээ шийдчихвэл одоо нөгөө засгийн газрын их хурлын баахан ажлын хэсэг гаргаад амлаад байгаа утаага бид 50-60% буулгах болцоо бүрдэх юм аа. Газрын үнэлгээг ингээд засгийн газраа оруулаад энийг шийдэд өгчвөл бидний нөгөө гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажил чинь явах гээд байна. Тэгэхээр би энэ хуулийг одоо эсвэл эргүүлж татхгүй эсвэл нэмж оруулж ирээд ингээд цогцоор нь үнэлгээний асуудлыг нэг номерт шийдэхийг хүсэж байна. Тэгээ энэтэй холбоотой бас иргэд яриад байгаа л да. Газар өмчлөгийг гээд авахд биднэрт өмчлөх газар олдохгүй байгаад байна гэд. Сайн хэлж штэ. Одоо жишээлбэл Чингэлтэй дүүргийн 160 мянган иргэний 12 мянга орчим л арай хийж газар өмчлөхтэй тэр нь бас бүртгэлтэй бүртгэлгүй маргаантай байгаад байдаг. Цаана 140 мянган иргэн газар өмчлөх байхгүй 0.7 буюу хуулийн дагуу өмчлөх эрхтэй газараач өмчлөж чадахгүй өнөөдөр сууж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ асуудлыг яаж шийдэх юм бэ? Ганхуу дарга энэ газрын үнэлгээний асуудлыг хизээ яаж оруулж ирэх юм бэ гэдэг асуултыг нэг танаас асууя. За Цэрэнбат сайд орж ирсэн байна. Танд баярлалаа бас сонсоод ороод ирж байгаад. Таны тушаал гарсан тад туул голын иргэн тойрны хууль бус зөвшөөрөлтөө зөвшөөрлгүй энэ аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг цуцлах цэгцлэх тушаалыг та өөрөө бас гаргасан танд би бас талархаж байгаа энийг өөрөө санаачлаад энийг яг нөгөө Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт Улаанбаатар хотын мөрийн хөтөлбөрт тусгцсан аяилжуулчлалын бүс болох энэ ажиллагаа маань хизээ хэрэгжихөө таны тушаал биелэл хэр олж байна явц ямар байна та бодиттой мэдээлэл өгөөч гэж хэлмээр байна. 81-р микрофон ганхуу дарга газрын үнэлгээний тухай дараа нь Цэрэнбат цаад хариулна. За эрхэм гүшүүний асуултанд хариулъя. За 1-р тул бол газрын үнэлгээг тогтоох эрх нь газрын тухай хуулиар бол засгийн газарт байна. Тэгэхээр засгийн газар 1997 онд 252 дугаар тогтоол 152 дугаар гэдэг тогтоол гаргасан. Тэр тогтоол өнөөдөр 21 жил өөрчлөгдөв юм. Тэгээ энийг бид нар өөрчлөөхээр үндсэндээ судалгаа хийгдээд үнийн судалгаанууд яваад газрын үндсэн шин чанар, дэд үцийн хөгжлийн юм бас бүгдийг нь үнэлээд засгийн газраар бид нар 1-2 сар хилцээд засгийн газраас бол ахаад иргэдэд ойлгуулах чиглэлээр нэлээд сайн ажиллаа. Тэгжвэж энийг батлая гэсэн. Тэгээ энийг бол бид нар 6 сарын сүүлч 7 сарын гэхээр юм уу эсвэл 6 сартаа багтаагаад засгийн газраа батлуулах юм бодлоготой байгаа. Хоёр дугаарт нь төрүүний тэр юу асууж болов нийгмийн хэрэг зайлшгүй хэрэгцээнд газрыг нөхөн төлбөртөөгөр эргүүлж авна гэсэн шинэ хууль боловсрож байгаа. Энэ хуулийн анхны одоо дараалт нь үндсэндээ гарчсан байгаа. За энэ хуулийн гол агуулга хэрэгжих
юм нь болохоор нөгөө газрын суур үнэлгээнд дээрээсэл холбогдож өөрөө л таны хэлж байгаа яг тэр одоо хэрхэн байх юм бэ? Үнэ нь хэд байх юм? Иргэн бүр би ямар хэмжээний үн цэнтэй газар дээр байгаа юм бэ гэдгээ мэдрэх. Тухайн айлын айл бүхэн би юу нэг төдөн төргөөр үнэлэгдсэн ийм үн цэнтэй газар дээр байгаа гэдэг мэдэрч бүгдэнд нь үнэлгээ тогтоох ажилсах юм байгуулж байгаа. Бахан байгуул үнэлгээ гаргасны дараа. Цэрин бат цайд тийм телефоныг өгье. За, оюунчин гишүүний асуултанд хариулъя. 3 сарын 29-нд нийт 28 аж ахуйн нэг жиргэн аж ахуйн нэгжийн газар ашиглах эрхийг дуусгаруулах чөлөөлөх тухай одоо сайдын тушаал гарсан. Энэ тушаал гаргахад зөвхөн одоо нэг богино хугацаанд зийцсэн биш, би нэг 2 сар гаруй ажлын хэсэг ажиллажээж ямар аж ахуйн нэгжийн ямар хуулаа зөрчсөн байна гэж нэгтгэжээж энэ тушаал гарсан. Цаашдаач дараа дараагийн бүс нутгаар өргөтгсөн одоо ажлын хэсэг гараад ажиллаж явж байгаа. Энэ дээр бол Монгол улсын одоо тусгай хамгаалалттай газрын нутгийн тухай хууль болон усан сан бүхий газар, усны их үүсвэрийн онцгой бол энгийн хамгаалалт, эрүүл ахуйн дэгдлийг мөрдөх журам гэсэн бусад хууль бүх журмынхан дагуу хууль зөрчсөн үйл ажиллагаа явуулж байгаа хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэх гээд аж ахуйн нэгт хариуцлага тооцоо явж байгаа. Энэ цаашд үргэлжлэнэ гэдгийг дахиад хэлье. Мөн энэ сүүлийн үеийн туулголтой холбоотой юм дээр усны ундны усны их үүсвэр болон энэ ашиглалтын сүржлийн бүсдэр маргаантай асуудлууд байгааг цэгцлэе гэж байгаа. Богдуул талтаа болохоор байгаль орчин ажилжуулчдын яам руу орчдөг, наадталтаа болохоор хот руу орчдөг юм асуудлууд байна гэдгийг энийг цэгцлэнэ. Энэ дээр бол ард иргэд маань одоо хоцроод байгаа мэдээлэлтэй байгаад байна. Гэтэл үгүй байгаль орчин ажилжуулчдын яам хуулийг хэрэгжүүлэх дүрм журмыг мөрдөх талаар бид ажиллаж байгаа. Идүүц цааштай ажиллана гэдгийг тагчлаа. Тэгэхээр байгаль орчин хүнсэт аж ахуйн байнгын хороо болон их хурлын дэргэд бусад байнгын хороотой энэ талаар хамтарч ажиллана гэдэг. За, туулголын дагуу түгээмэл ашигт малтмлыг ашиглахыг хориглолцоо энэ дээр үйл явж байгаа. Нэг ойлголтыг ард иргэд болон бусад хууль хэрэгжүүлэх бүх хүмүүс аж ахуйн хэрэгжүүлэгт мэддэггүй болов. Чөлөөлөөд хориглоод үйл ажиллагааг нь одоо зогсоох цайдын тушаал гарчаад байгаа хэрэгжүүлэхин иргэн аж ахуйн нэгж үүрэг юм аа. Энийг хэрэгжүүлэх нь одоо хууль өвчнээ байгууллагуудын үүрэг. Тухайн аж ахуйн нэгж үүргээ биелүүлэхгүй байна. Барилга нь явагдаад байна шүү дээ. Байгаль орчны яамныхан бүгдээрээ очиж ажиллаа ачаа бараг зогсоогоод өгөөч гэдэг юм хүсэлтэй байна. Гэтэл хуулийн хэм хэмжээ зохицуулалтаараа өөр өөр чиг үүрэгтэй өөр өөр албатууд өөр өөр албан тушаалтнууд байгаа тэд үүргээ гүйцэтгэх ёстой. За, сүүлийн үед маргаад байгаа тэр богдхан уулд байгаа барилга нураахтай холбоотой асуудал. 3-4 баримт бичгийн бүрдэлд дутуу мөртлөө нэг одоо газар ашиглалтын гэрчлэгээ гарцсныгаа үндэслээд энэ миний хээ гэд ингээд яваад байдаг. Хууль бусаар барилга барьдаг. Энийг нь ураана, энийг нь шахаж шаардна гэж байгаа. Давхцуулаад аж газар олголтын асуудлыг цэгцэлж байгаа. Нийслэлтэйгээ бол ойлголцоод цаашид энийг нь төрөн бий хэлсэн. Сүржлийн бүсийн нийслэл рүү өгөхдөр энэ ажлын хэсэг гараад удахгүй их хурлд орж ирээд энэ тусгай хамгаалтын газраа шилжүүлэхгүй бол байгаль орчин ажилжуулчлалын яамын сайдын үед бид 7 хоног болгон 2-3 шүүх хурлд энэ газрын маргаантай асуудлаар хуулийн төмгөл одоо хуульд итгэмжлэгчэн төлөөлөгч томилдог шүүх хурлд энийг одоо болио би үндсэн ажлаа хийя гэсэн байр суурьтай байгаа гэдэг. Нэмэлт мэдээллийг ажлын хэсэг. Өнжим гүшүүнд 1 минут нэмж үгэй. Тодруулъя. Нийгмийн дараа тэр тодруулчих байх. Би бол бас Цэрмэт цайд энэ багт нь баярлж байгаа. Яг гэвэл энд бас шуурхай хандаад би өргөдлийн байнгын хороотой хамтарч ажиллаж байгаа. Тэг ганц байгаль орчны яамны одоо сайдын энэ тушаалаар асуудал шийдэгдэхгүй байгаа учраас өргөдлийн байнгын хороо, хууль зүйн дотоод хэргийн яам, цагдаагийн байгууллага, мэдрэлийн яналтад чиг үүргийн дагуу үүргээ биелүүлэх дээрээс нь хамтран ажиллах албан бичиг бол хөргүүлсэн байгаа. Тэгээ энэ дагуу хамтран ажиллах гэж бас найдаж байгаа. Тэгээд энэ дээр хоёрт нь сая ганхүү даргас сухуд энэ 6 сараас тэгээ үнэлгээний асуудал гарах байхаг энэ. Тэгвэл 18 оны энэ ажил нөө гэр хорооллын дахин төлөвлөлт чи одоо 18 он дахиад саатах уу? Саатахайл болчиход байна шүү дээ. 16 сард биш одоо ингээд гаргаад ирж яагаад болохгүй байгаа. Энэ дөнгөж өнөөдөр энэ асуудал гараагүй. Энэ асуудал үнэлгээний асуудал яг энэ үнэлгээнд дөр ороод гацаад байгаа асуудал олон жил ингэж явж байна шүү дээ. Тэгэхээр яагаад гацаад байгаа бол засгийн газар дээр ороод гацчихад ах юм. Гацчих байгаа шалтгааныг бодлохоо сайд та хэлээд өгөхгүй. Цааш нь энийг одоо 4 сараа байг 5 сарда багтаагаад энтэйг хамтраад явуулчих бололцоо байна уу? Зочин танилцуулын улсын хурлын гишүүн Аюр сайхан